Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны цагаар үргэлжлэн та бүхэнд хүргэж байна. Ингээд шудраг урсгалтай хэрэглэгчийн төлөөх газар банк санхүүгийн байгууллагуудын шудраг бус ажиллагааны тухай мэдээллүүдийг дэлгэж байна. Энэ тухай бидэнд мэдээлэл өгөхөр тус төвийн дарга студид хүрэлцэн яриад байна. Өдрийн мэнд төврийн үзэгчтэй тэгэхээр өнөөдөр шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын дарга мөхтөр оролцож байна. Тэгэхээр өнөөдөр яригдах ёстой асуудал бол одоо энэ банкуудын хууль бус үйлдэлт мөн түншлээ одоо бас шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас хэрэгжүүлж байгаа хяналт шалгалт хийж байгаа ажлуудын талаарх мэдээллийг бас өгөхөр хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд төргээ. За өдрийн мэнд төргээ. Тэгэхээр банктай холбоотой мэдээллүүд ер нь бол нийгмийн хамгийн чухал стратегийн сэдв болчиход байна л да. Энэ дагаа бас банкуудын одоо даатгалд одоо ямар асуудал үүссэн тий? Энэ талаар болоо яриагаа эхлэе. За тэгэхээр банктай холбоотой манай агентлагаас онгорсноос хойш хэд хэдэн шалгалтууд хийсэн. Тэрний нэг шалгалт нь бол энэ банкнууд өөрсдөө одоо үйлчлүүлж байгаа иргэдэд даатгал болон нотроодыг одоо тулгах одоо ийм одоо үйлчлэгэнүүд байна гэдэг юм гомдлол бидэнд ирсний дагуу ихэнх шалгалтын ажлуудыг хийсэн. Ихэнх шалгалтын ажлыг Арилжааны 11 банк 14 даатгал 8 тойргийн одоо нотроодуудад хийхэд за Арилжааны банкуд өөрсдөөс нь зээл авж байгаа иргэдэд өөрсдийн сонгосон даатгалын компаниар одоо үйлчлүүлэхийг тулгадаг буюу сонголт олгодог. Дээрэс нь өөрсдийн сонгосон гэрээтэй нотроодуудаараа одоо нотроод хийх юм одоо сонголтуудыг тулгадаг юм зүйлсүүд гарсан л. За энэ болохоор яагаад гэж нэгэхээр хэрэглэгч нэгдүгээр нь бол өөрийнхөө дурын одоо даатгалын компани даатгуулах эрхтэй. Дээрэс нь өөрийн дурын нотроотоор үйл ажиллагаагаа одоо өөрсдийн гаргасан баримт бичгийг баталгаажуулах хэрэгтэй шүү дээ. Гэтэл банк өөрөө сонгоцсон даатгалаар та энийг заавал хэлэх ёстой. Энэ даатгалаар хэрэгжүүл бид нар хамтарч ажиллахгүй. Энэ нотроотоор баталгаа хийлгүүл бид нар энэ чинь хүчингүү гэж тооцох нь өөрөө хууль бус хэрэг бөгөөд тухайн одоо иргэний сонголтыг хязгаарлаж байгаа юм хязгаарласан асуудал болоод байгаа юм. Тийм учраас бид нар даатгалтай холбоотой нотроотой холбоотой асуудлуудаар банкнуудад бүгдээрээ албан шаардлага хэрэгжүүлээд байна. За сарын дотор энэ зөрчлөө яаралтай арилгахгүй бид нар өрсөлдөөний хуулийн дагуу сахилгын одоо өндөр хэмжээний хариуцлага тооцсон шүү гэж одоо албан шаардлага хэрэгжүүлсэн байна. Хэдэн арилжааны банкд шаардлага хэрэгжүүлсэн байна? 11 банкд хэн шалгалт хийсэн? 11 банкд албан шаардлага хэрэгжүүлсэн байна. Тийм. За яригдах хэвээр өөр нэг асуудал бол мэдээж бол сургуулийн их сургууль ихтэй сургуулиудын оюутны сургалтын төлбөр байна л да. Энэ дээр одоо бас жил бүр яригддаг, жил бүр нэмэгддэг энийг одоо хянах, тогтоох байгууллага байна нь бол тун хомс шүү дээ. Энэ тал дээр нь яаж ажилласан? Жил болгоны намар сургалтын төлбөрөөр тодорхойгоор өсдөг ийм одоо практик жишээ бидний амьдралд тогтцсон байна. Тэгээд сургуулиуд сургалтын төлбөрөөр нэмэгдээ тухайн одоо жилийнхаа инфляц олон зүйлтэй одоо холбогдуулан тайлбарладаг. А гэхдээ тухайн одоо жилийн одоо чинь 16-аас 17 оны хичээлийн жилийн сургалтын төлбөр үнэхээр нэмэгдэж удаж байгаа бол энэ хичээлийн жилдээ багтааж сургалтын төлбөрөөр нэмэх үндслээр зарлаж болох болцоотой байхгүй юу. За ингэж зарласнаар ямар ач холбогдолтой юм гэхэлээр тухайн одоо сургууль сурж байгаа оюутнууд сургалтын төлбөрөө зуныхаа амралтын хугацаанд цуглуулах эцэг ихэнх хүүхдийн сургалтын төлбөрийг мөн одоо олох зэрэг олон ач тустай. А гэтэл ихтэй сургуулиуд намар нэг хичээл хүүхдүүд хичээлдээ эрэхтэн гинт өндөр сургалтын төлбөр хилдэг. Үүнээс шалтгаад эцэг эхчүүд одоо төлбөр зээл тусламж авах гэж одоо хайдаг, зовдөг те. Зарим одоо хүүхдүүд оюутнууд бол үүнээс шалтгааж буруу зам руу хүртэл орж ийн, дээрэм тонуул хийж ийн, улгаа зэлгий хийж ийн, бие үнэлт өгсөж ийн гих мэтлэнгээр одоо олон бэрхшээлүүд тулгарч ийн. Зарим оюутнууд нь тухайн жил сургуультаа сурч чадахгүй завсардаж ийн гих мэтчлэн. Тийм учраас үнэхээр ихтэй сургуулиуд оюутнуудгаа боддог болвол эцэг эхчүүдээ хөндлөдөг болвол энэ хичээлийн жилдээ багтаагаад өнгөрсөндөө өмнөх хичээлийн жилдээ багтаагаад сургалтын төлбөрийнхөө үнийг зарлаж болно шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ тухай бид нар албан шаардлагыг өнгөрсөн хэвлэлийн урлаар бидэнд мэдээлсэн, хүргэсэн бичгээр. Гэтэл ихтэй сургуулиуд сургалтын төлбөрөө нэмэх үндслээр одоо тэрэн зарлахгүй байна гэдэг бол эх хичээлийн жилд сургалтын төлбөрөө нэмэхгүй байна гэж бид нар ойлгож байгаа. Нэмэхгүй байна. А гэж ойлгож байгаа. Ягаад гэхэлээ тэд нар зарлах хэвээр хугацаанд зарлааг учраас нэмэхгүй байх гэж бид нар ойлгож байгаа. Хэрэв сургалтын төлбөр ирэх намар гинт нэмэх юм бол бид нар тухайн сургалтын төлбөрөө нэмсэн сургуулиуд дээр ихэнх шалгалт хийнэ. Ягаад та нар сургалтын төлбөрөө нэмж байгаа юм? Ягаад өнгөрсөн он та нарыг нэг нэмж болоогүй юм? 6 сар сургалтын төлбөрөө зарлах 9-8 сар зарлах хоёрын хооронд ямар ялгаатай юм? Тэ мэ? Нэгмэжлэнгээ тодорхой хариуцлагуудыг тооцож асуултуудыг асуухаар бас бэлдэж байгаа. Тэгэхээр ихтэй сургуулиудын хувьд намар болохоор л яг гинтийн бэлэг буюу одоо энэ эцэг эхчүүдэд хүндрэлтэй төлбөр нэмдэг асуудлуудыг бол байнга ингэж одоо шүүмжлэлтэй хандсаар. Ер нь одоо хуулийн үндсэн дээр хуулийн хүрээндээ энийг одоо шийдэх боломж ер нь хэрэгтэй юм байна. Яг хаа зүгээр өрсөлдөөний тухай хууль бол нэг ойлголт нь бол картелийн тухай ойлголт байдаг. Картел гэдэг нь өгсөн хуульдах гэсэн үг. Энэ хуулийн одоо зохицуулалттай холбоотой байдлаар өмнө нас гэн шалгалтын ажлууд хийж исэн юм билээ. Гэхдээ ихтэй сургуулиудын хувьд бол энэ хуулийн зохицуулалтанд ороход бас жоохон төвөгтэй болон бас жишээнүүд бас байдаг амьдрал дээр.
Тэгтээ бол яг одоо энэ асуудлууд дээр шударга өрсөлдөөн бол өмнө нь бол айхтар одоо бас ажлуудыг бас хийж бас чадаагүй. Энэ хичээлийн жилийн хувьд бол бид нар аль одоо өнгөрсөн 3 сарын тухайга бид нар мэдгэдэл гаргаж сургуулиудад албан шаарлалга өгсөн. За одоо өнөөдөр бид тасалбар болгож одоо мэдгэдлээ ирэх намар бол энэ чиглэлээр бол яг дараачийн бодит үр дүнгуудыг харуулахар том одоо ажлууд их юм. Аха, шудар өсөлдөөний газраас ер нь одоо хийж хэрэгжүүлж байгаа хяналт тавьж байгаа ажлуудыг бас та нэг дурдод хэлтэй. За тэгэхээр шудар өсөлдөөний газраас хийж байгаа ажлууд бол тухайн нийгэмд бол Монгол улсын одоо нийгэмд их чухал одоо байр суурь излээд байгаа юм. За бидний хэд хийж байгаа бас нэг ажил юу вэ гэхээр 2006 оны нийслэлийн засаг даргын захирамжаар орон сууцны төвдөнд дээвэр дээр буюу Масард дээр иргэдэг амьдруулж эхэлсэн. Тийм ээ. Дахиж одоо барилга бариад дээд хэсэгт нь гэтэл 600 орчим иргэдэг одоо өрхийг тэнцээ амьдруулж эхэлснээс хош 200 орчим өрхөн одоо кэрн ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгийн одоо гэрчлэгээ одоо баримтчиг аваагүй тэнцээ амьдарч байгаа. За үйл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ аваагүйгээс шалтгаалж тухайн иргэд одоо төр засгийн үйлчлэгэнд хамрагдах за зээл тусламж авах хэмжлэл олон одоо эрхүүд нь хаагддаг ийм одоо зовлонгууд байдаг. Тэгэхээр энэ асуудал эзэнгүй орхигдчихэд хэн шийдвэрлэх нь олдохгүй ингээд ийм зовлонгууд байсаар байсан юм билэ. А тэгээд энэ агентлаг одоо энэ оны хүрээнд бид нар энэ Масартанд амьдарч байгаа 200 орчим айл өрхүүдийг орон сууцны гэрчлэгтэй болгохын тулд бид нар ажиллаж байгаа. За энэ ажил бол нэлээд нааштай явж байгаа. За яагаад нааштай явж байгаа нь гэхэлээр мэрэгжлийн яналт стандарт за ерөнхий төлөвлөгөөний газар хэмжлэл холбогдох байгууллагуудаас ажлын хэсэг байгуулад а тэгээд бидний одоо хуулийн хэрэглэгчийн хуулинд өрсөлдөөний хуулинд гэдэг хамаарахад хэцүүчсэн хэрэглэгч тэнцээ амьдарч ийн гэдэг агуулгаар нь бид нар ерөнхий утгаар нь бид нар авч харж энэ асуудлыг шийдвэрлэхин төлөө ажиллаж байна. Ажил нэлээд амжилттай сайн явж байгаа. Тий. А бас нэг ажил юу гэх юм бол энэ шударга өрсөлдөөн 2005 онд анх байгуулагдахдаа хоёр хуулин дээр хяналт тавих зорилгоор 33 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдсан байдаг. Гэтэл өнөөдөр шударга өрсөлдөөн 6-аас 7 хуулин дээр хяналт шалгалт хийж байна. За гэтэл оронтой нь бол 36 хүний оронтойтой. Нэг улсын байцагч оногдож байгаа хяналт шалгалтын ажил жилдээ 360 орчим байгаад байгаа юм. Тэгэхээр жил маань өөрө 365 оногдсон шүү дээ. Тэгэхээр нэг улсын байцагч нэг хэрэгдээ бүхэл бүтэн 2 сар ажиллах ёстой байтал за гадны орны практикаас харахад нэг улсын байцагч жилдээ 3-4 удаа асуудал дээр ажиллах ёстой байтал манай улсад яаж ийм гэхэлээр нэг улсын байцагч жилдээ 360 гаруй одоо хэрэг дээр ажиллаж байгаа юм. Ингээд нөгөө хэргийн маань өөрө үнэн бодит байдал, шударга өрсөлдөөн хангаж байгаа байдал, чанартай байдлууд нь одоо эргэлзээ төрүүлэх асуудал болж эхэлж байгаа. Тэгэхээр Монгол улсын засгийн газраас энэ шударга өрсөлдөөн эрхшинлээ газар гэдэг дээр бас жоохон анхаарах цаг болцсон. Нэг өсөндөө энэ байгууллагыг чадварчлуулах асуудал бол Монгол улсын хэмжээнд болгомжтой асуудлуудын нэг юм. За олон улсын практикаас харахад бол энэ одоо манайхтай ижил төрлийн байгууллагуудыг тухайн улс орон хөгжүүл дэмжиж өгснөөр эдийн засгийн маш богино хугацаанд сэргэдэг. Ягаад гэвэл энэ чинь аж ахуйн нэгжүүдийн хоорондох шударга өрсөлдөөний асуудал байхгүй юу? Ягаад гэвэл энэ аж ахуйн нэгжүүд шударга өрсөлдөж эхэлснээр эдийн засаг сэргэдэг, гадны хөрөнгө оруулалтууд нэмэгддэг, гихмичлэн олон талууд байдаг. За хэрэглэгчийн соёлууд нэмэгддэг, үндэсний аюулгүй байдлын асуудлууд бас босч ирж хамгаалагддаг, дархлаа өөрсдөг гихмичлэн олон сайн талууд байдаг. Гэвтэл засгийн газар яасан гэхэлээр 2005 онд энэ агентлагийг байгуулж өгсөн маш том амжилт. 2008 онд өргөтгөж зөвхөн шударга бус өрсөлдөөнийг хэн зохицуулах газар байсныг хэрэглэгчийн төлөө газар болгож ингэж өргөтгсөн сайн хэрэг. Одоо дараачийн бас нэг алхам хийх цаг нь болсон. Энэ бол энэ агентийг чадварчлах олон улсын хэмжээнд одоо хөрөнгөө хэмжээний дэмжлэг үзүүлэх дараачийн нэг шат манай агентлаг тулгараад байгаа маа гэж ингэж үзэж байгаа юм. За өмнөх бүх үеийн агентлагийн дарга нар мэдээж хэрэг энэ агентлагийг чадварчлуулахын төлөө явсан. А гэхдээ энэ удаагийн бидний одоо давуу тал юу вэ гэхээр яг энэ чиглэлээр хилцүүлгийг бид нар зохион байгуулж байна маргааш. Бүх үеийнхээ дарга нартай. Ингээ энэ хилцүүлгийн үр дүнгээр бол бид нар засгийн газрын агентлаг яаж дэмжих вэ? Их хурл яаж дэмжих вэ? Тэ мэ? А шатар сайдны яаж дэмжих вэ? Бид өөрсдөө юу хийх вэ гэдэг тодорхойлно. Ингээд тулгамдж байгаа асуудлуудаа бид нар тодорхойлж түүнийг шийдвэрлэхин төлөө бид нар ажиллана. За түүнээс гадна бид нар өөрсдийн гэсэн одоо том одоо шударга өрсөлдөөн гэсэн байрны асуудлыг төрөөс биш олон улсын санхүүжилтээр бариулахаар гэхмэжлэн олон амжилттай ажлуудыг хийж хэрэгжүүлээд байгаа. За ярилцлага өгсөн танд баярлалаа. Таарах. Үзэгчдээ Синик телевизийн зочны цагаар шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга мөнхтөр оролцлоо.